даваа гарагийн өглөө хүүхдүүд маань бяцхан дүүнрээ дагуулан цэцэрлэгтээ ирлээ. Тэд өнөөдөр дүүнрээ хооронд нь танилцуулж, хооллож, живхийн сольж харах ёстой. 6 наснууд дүүнрээ сайн харж чадхалв уу? За манай учирлаас эхлээд дүүгээ танилцуулъя. Манай дүү Дүшиг гэдэг. За Дүшиг хэдэн настай вэ? 2. Өөр дүү чи ямар авьяастай вэ? Амар зодонч. Хинийг зодож байна? Дандаа өөдөөс нь эхлээд зодвол дараад нь Дүшиг бүр за хүчин зулгаагаар тэгээд зодвол. Манай учирлын үсийг зулгааж байна уу? За заминдаа. За мөхчин дүүгээ танилцуулаарай. Манай дүү Эрхэс гэдэг тэгээ. Төөр 2 настай. Эрхэс ямар авьяастай вэ? Мэдгүй. Эрхэс чамайг заваадгүй. Заминдаа. Яаж зовооч? Зодож. Уу ахаа зодохгүй дээ. Тийм үү, чи яаж хамгаалд? Үнэхээр зогсч тийм үү? Зүгээр л зүгтдэг. За, Эрдэн дүүгээ танилцуулаарай. Тэлмэг 2 настай. Тада бүгд нь 2 нас. Оо, 2 настууд ийм нас ярьсан дээ. Тэлмэг чиний ямар дүү вэ? Үеэлхийн дүү. Мөхчингийн дүү ямар дүү нүвэ? Анаа ээжийн төрсөн эрэгтэй дүүгийн хүүхэд. Тэгэхэр чи төрсөн хүүхэд гэхээс чи нөгөө эрдэмийн нөгөө ээжээс галсан. Харин өвдөлсөн дүү гэхээр өөр ээжээс галсан гэсэн үг. Энд дээ дүүгээ танилцуулаарай. Манай дүүгийн нэрийг Ивэл гэдэг. Манай дүү 2 настай. Мөхчин Индра хоёр хоорондоо усаар байлдаад дүүгээ харахаа бүр мартчихлаа шүү. Отан намай байна шүү. Эрдэмд эвгүй өнөр өнөрцөн бололтой. Цэлмэг харин байгаагүй гинэ. Яа. Энэ тийм үү? Эндхээ тийм газар байдгүй юм. Эрдэм усаар байлдаж тоглохмаар байгаач дүүтэйгээ хамт тоглохыг илүүд үзлээ. Одоо хүүхдүүд гадаа тоглоход бэлэн боллоо. Эрхэс ахыгаа яагаад чудаад байгаа юм болоо? Чиний ага байна. Индра дүүгээ харахаа мартчихсан бололтой. Ивэл өндрөөс унах үү дээ. Ахо. Учирал дүүгээс огцоолохгүй сайн харж байна шүү. Бомбан. Цэлмэг унахаа шахлаа шүү. Хоёр дүүнд хүрвэл аюултай шүү. Хоёр дүүгээ ерөөсөө хүрэхгүй. Багш нь холбоос өрөө аваад ирээ за. Дүүгээ хүргэж болохгүй гинэ. Папа. Папа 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 папа. Папа папа папа. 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 Одоо яг томчуудын үйлдэл гарч байгаа байхгүй. Ягаад гэхлээр болохгүй юмд хүрэхгүй тул бид нар мууха баба гэж хэлдэг тийм ээ. Тэгэхээр бабагээ хэлчихлээр л хүүхэд ойлгохгүй. Өөрөөр хэлбэл эднэрийн өмнөх насных нь тэр дуршлага байна тийм юмнд хөргүүлэхгүй тул хийдэг тийм юмнд хөргүүлэхгүй тул хийдэг тэр дуршлагаараа дүүнэр дээрээ хэрэгжүүлж байгаа байдал бол харагдаж байна. Гэхдээ амар гоё харагдаж байна тийм яг гоё ингээд өндөр өндөр билүү юм шиг юм би идмээр байна. Аа эм гоё амар дүүгээ хөрөөл битээ дүүгээ дүүхнүүдээ энэ хэрэг дагаа. Уу битээ өрөөл баг битээ дүүдэрэ дүүнүрэ өрөөл гэсэн.
хөөш. Бас бидний дүүнөрөө өрүүлэх гэсэн. Халуун юм. Халуун гэж ядж гин. Халуун юм. Гэтэ гоё юм байна. Өргөөд энэ тий бүр. Аим гоё юм байна. Үгүй болохгүй баг. Үгүй үнэтэй тэл да. Ёо юм. Бала. Бэл ивэл. Харин дүүнэр хөрхийг хүссэн ч эрдэм хөрөхгүй байхыг их л хичээж байна да. Чанаатад дүүнэртээ өгөө дүүнэр аваа. Тэглээ дүүнэртээ зааж өг заая. Ивэл одоо энийг ингэж дүр энд ингэж. Хөөх, одоо идэж болно гэж байна штэ. За, одоо би хамт хөрхөж өгөн зөө. Та. Ингэж идэв. Хүссэн амттанга амтрахан идэж байна да. Та. Ма. За. Түшиг шалан дээр шоколад гойцсон байна гинэ. Түшиг бол жоохон хохлоос, жоохон савлахгүй таас, жоохон хөөрөл, жоохон ангирал. Хүүхдүүд дүү нартаа амттанга өгч дууслаа. Харин одоо хувцсын солих ажилтай боллоо да. Тэлмаг. Сүчи. Мэ. Гэрэг алсаж. Тэнч. Агаан чамд үгэй. За ингэ. Манай мөхчөнч дүүгээ сайн хаалж байна да. Агаан үгэй. Тот. Я. Яй. Гараа ханцуулах хийгээрэй. Гараа ханцуулах. За. Нүгөө гараа хийгээрэй. Нүгөө гараа хийгээрэй. Яндра чихвийг сайн сольж байна шүү. За босч гараа. Бүс. Зургаан наснууд бяцхан дүүнраа маш сайн харлаа. Ингээд дүүнрийн гэртэ харих цаг боллоо. Онцгой бүтээлийн ойрхон.